Чи тоглож ирсэн үү? Тоглосон шүү дээ. Case задалгүй. Задалгүй. Угаалах уу? Угаалъя. Key drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Чи өөрийгөө яндаа гэж боддог. Аймар яндаа шүү дээ. Тийм гэж байгаа. Шууд knife. Easy. Асуудалгүй. Асуудалгүй. Миний системд 33 доллар байсан заяа. Нэг түлхүүр 2.5. Би ч 10 боломж өгье заяа. 10 боломж заяа. Тэгээ буусны нь яах юм? Гоё юм буулаа гэж, гоё юм буулаа гэж. Авахгүй юу? Би өөрөө тоглолтог бол авахгүй юу? За boys, харж байгаарай. Аймар заяа. Аа god god god. За. Easy. Нэг нэгээр ингэж санагдав. Аа. За. Эхнийхээрээ таарсан гэхдээ хоёр дахьаараа таарна. Easy. Ер нь чи нэгийг онгойлгох болгон чи наа чи нэг 15 мянган төгрөг. Тийм үү? Аха. Нэг 30 мянган төгрөг gone. Одоо авчи. Easy. Аа. Oh, that's start. StatTrak ядч. Яг надад төрж байна уу? Наа чи яг. Аарэ. Яг байгаад Монголоос 3 жил байсан. Монголчууд. За ингээд чи надад 45 мянган төгрөгтэй боллоо. Аа. Ah, that's crazy. За 60 мянга авлаа. Чи угаасаа нэг л юу тий. Би одоо юу гэдэг надад bookmaker-ээрээ юм хэлж байгаа байхгүй юу? Тэгээ чи угаасаа бооцоогоо тавьж байгаа хожсон юм а чи өөрөө авна гэж хэлсэн. Яа асуудал. Хожин штэ байж энэ чинь. Зүгээр guys, easy. Аа дөрөв дараас нэг унчлаа. Байлаа. God God. Дэлбэч God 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 God. Тав дараалч яах вэ? Дахиад хэд байгаа лээ тав. Дахиад тав. Дахиад таван боломж гэдэг чинь бас чинь зөндөө боломжтой. За. За. Энд чинь бас садаж байгаа skin байна уу? Тэжл хаар. За. Болохгүй штэ. 99% of the gamblers stop before they hit big. Ээ. Наа ч юм бохгүй. That's the mindset. Байж. Энэ чинээс энэ аймар таалагдж байна. Fracture-аас ихтэй нэг хутга унсан гэхдээ би унагаагүй. Манай найз унасан. Тэг авсан юм уу? Тэр би дараа дахиад case задлаа ударсан. Яа, gambler. Яа, gambler. Ер нь наваа Steam-д Оо! StatTrak Crazy. Ээ. Ээ, баяр хүргэе. Одооноос эхэлж байгаа байхгүй юу, guys. Тэ чи түлхүүрнийхээ мөнгийг олсон юм л дээ. Наач 1 доллар л авах. Case нийхээ мөнгийг л дааж байгаа юм байна. Зүгээр одоо ингээд дээшээ ахиа ун тэ. Ахина штэ. Одоо ягаан нь тэ. Одоо шууд ягаан. Оо. Оо ягаан өнгөрсөн. Ээ, you got baited. Wish me good luck. Wish me good luck. Наа азтай байна. No fucking way. Би ингээ тэ 10-ыг задлахад 10 чинэл яваад. Hello god god god. За, gold guys. Please. Please. За 5700 281 444 150 мянган. Зүгээр. Угаасаа л ингэ. Би угаасаа одоо gold ногоогүй 800 гэж задалсан байна. 800 к. 800 case. 800 case. 800 case гэж чи хэд гэсэн үг юм? Сүүлд би яг CS дотор байгаа 42 case байдаг байхгүй юу? Бүгдийг задлах гэж 25 сая төгрөгөөр case задлаад нэг ч gold байхгүй. Одоо л унагаах юмныхаа төлөө би азаа хуримтлуулсан гэсэн үг. Easy. Look at this. Watch, watch. Гурван case задлаад gold унаач. Watch. Boom. Gold, gold, gold. Э э э э Яг эхнийх нь те өгжээж авдаг хорвоо байхгүй юу? Тийм шүү дээ. За Энэ үгнүүд бүр аманд орсон бүр ингээ сарц байдаг. Энэ үг би аймар болоод хэлчихсэн. Тэгээ өгжээж авдаг. Өгжээж авдаг шүү дээ. Энэ чинь Монголын ёс 3 шүү дээ. Тэгээ Монголын ёс 3. Би 3 удаа өгч юм шүү. Монголын ёс 2 авахгүй юу? Тэгээ 3 дахь дээр нь буцаагаад авна. Өө. Өгжээж авдаг. StatTrak. Okay. Okay.